Зулаа. Цаг идэж байна. Цаг 8 болж байна. Хөш, хошуулаарай, хошуулаа. За. Арай. Яасан? Чи тэгээ дор дээр шүү за юу. За. Алга болж байгаа. Хөш. Үнэхээр чи өнөөдөр ямар өдөр гэдгийг мартаагүй. Яалаа гэж. Энэ чинь чи бид хоёрын хувьд хамгийн чухал өдөр шүү дээ. За. За юу. За, лай, лай. Бид хоёр нийлээд 3 жил болж байгаа юм л да. Тэгээд харин одоо хүртэл хүүхэдтэй болж чаддаггүй. Тэгээд таныг үрийн заяа дууддаг гэж дуулаад ирлээ. За, тэгэхээр та хоёрыг өвлийн дунд шар хулгана сарын 8 цагаан мэнгэтэй цагаагч могой өдрийн нохой цагт л үрийн заяа түшиж хүүхэдтэй болох юм байна да. Хайраа, би ирлээ шүү. Оо, ирсэн хайраа. Вау. Шинэ он юм. Баярлалаа. Таарсан юм уу? Тулгаа яваа гэж хэлээд. Уншия. Байна уу? Байна байна, одгүй юу? Тийм байна. Яралтай дуудлага гарсан, чи хурдан ажил дээрээ ирэх хэрэгтэй байна. Өнөөдөр миний ээлж биш ээ. Нөгөө ээлжийн чинь хүн эхнэр нь төрөх гээд эмнэлэг рүү явчихсан. Чи яралтай очоорой. Үгүй юу? Байна уу? Байна уу? Аа. Ажил руу яаралтай явах хэрэг гарчлаа. Тэгээл орж ирэнгүүтээ буцаал. За, хайр удахгүй. Гялс явал өрөөд за. За. Гялс бид за. Хайраа. Цаг яваал байгаа шүү дээ. За, хайр удахгүй за. Одоо за. Тийм баста. Хайраа. Аавар. Гүгү. За, бүжиг намайг өвөртөө оруулаад айлгаж. Орлоо шүү. Яасан бэ? Хөш. Хайраа. Яасан? Нөгөө нэг ламын өгсөн арцыг угаалга мартсан биш. Нээрээ тийм шүү дээ. За. За, бэлэн үү? Эхлэх үү? За, би очоод. Монгол огхон аав нь цас мөсний эх орноос үүлтэй тэнгэрийн доор Хөөш. Хүүхдүүд үгүй манайх ямар ч өвлийг өвгөн захиалаагүй, за та айл андуурсан байна. За ёстой би харин өдийг хүртэл нэг ч айл андуурч үзээгүй юм шүү. Үгүй манайх ямар нэгэн өвгөн захиалаагүй, та яах гээд байгаа юм бэ? Харин хэрвээ захиалгаа буцаая гэж байгаа бол тал мөнгөө төлөх юм. Үгүй тийм юм байхгүй. Үгүй чи байд. Үгүй тийм юм байхгүй. Үгүй. Айл андуураад явж үз. Яасан бэ? Чи бид хоёр хүүхэдтэй болохгүй юм байна уу? Болгүй яах вэ? Болно шүү дээ. Болохгүй байна. Лам багшийн хэлсэн цаг нь аль хэдийн өнгөрчөөд байна. Үгүй чи лам л гэх юм. Тэр лам чи ямар хамаатай юм? Хоёулаа хүсэх юм бол болж л таараа шүү дээ. Болохгүй байна. Болох байсан бол аль хэдийн болох нь яасан юм? Үгүй чи тэгээд намайг яа гээд байгаа юм? Би яах ёстой юм? Болохоос нь болохгүй хүртэл явлаа. Хэлсэн бүхнийг минь хийнэ гэж чи. Амласан биз дээ. Танд баяр хүргэе. Эхнэр чинь нэг сартай жирэмсэн байсан байна шүү дээ. Бид яаралтай бүх арга хэмжээг авсан. Одоо айлтгүй дээ.